Нийслэлийн хэмжээнд өрнүүлсэн нэг өрх нэг иргэн шинжилгээ үр дүнгээ өглөө гэж нийслэлийн онцгой комиссаас мэдээллээ. За цаашдаа нийтийг хамарсан хатуу хөлөөрө тогтоохгүй хэсэгчлсэн зохицуултыг хийж эдийн засгийн сэргээж аж ахуйн нэгжүүдийн дэмжихэд анхаарах юм байна. Улаанбаатар хотын хэмжээнд өрнүүлсэн нэг хаалга нэг шинжилгээ аянд 523 мянган иргэдийг хамруулжээ. Хөлөөрө тогтоож шинжилгээ авсны өвчнөд томоохон голомтуудыг илрүүлж чадлаа гэж нийслэлийн онцгой комиссаас мэдээллээ. 2 сарын 23-ны өдрийн 14 цагийн байдлаар бол тусгаарлсан 549 хүн одоо тусгаарлалтанд орсон байгаа. За халдварын 33 голомтыг бол одоо нэмж илрүүлсэн. Хөл хорионд орж шинжилгээнд одоо идэвхтэй хамрагдсан. Нийт одоо нийслэлийн иргэдтэй чин сэтгэлийн одоо гүн талархал илэрхийлж баярлалаа гэдгээ бас нийслэлийн онцгой комиссийн хамт олонныхоо өмнөөс бас илэрхийлж хэлье. Нийслэлийн онцгой комисс цаашдаа нийтийг хамарсан хатуу хөлөөрө тогтоохгүй халдвар илэрсэн газарт хэсэгчлсэн хоройо тогтоох юм байна. Өнөөдрийн нөхцөлд аж ахуй нэгжүүдэд дэмжих нь хамгийн чухал. Ялангуяа жижиг дунд бизнес эрхлэгчдэд дэмжихэд хот бодлогоо чиглүүлэн гэлээ. Ер нь бол энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр засгийн газраас 2 их найдын одоо санхүүгийн одоо дэмжлэг үзүүлэх ийм одоо хөтөлбөр бол төлгөө бол гарсан. За энэнд бол мэдээж Улаанбаатар хотын хэмжээнд бол нийт жижиг дунд үйлдвэр үүсгэж эрхэлж байгаа улсуудын 72% нь манай хотод байгаа. 72 хүн манай хотод байгаа учраас тэр санхүү мөнгөний урсгалын сангийн хамтаа болон холбогдох улсуудаа бид нар бас зөвхөн төвшөнд нь бас ярилцлага хийгээд уулзалт хийгээд бол эхэлсэн байгаа. Тэгэхээр жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг бид нар дэмжин шиг дэмжий. Хин нэгэн эрх мэдэлтэй улсууд ч юм уу дараа одоо улсууд урд дур нороод янз бүрийн одоо айдл одоо жишээ нь уут хайдаг за бүх төрлийн одоо энэ захиалга үйлчлэгээнүүдийн урд дур нож авдаг ийм бусурмаг зүйлүүг талсан зогсооноо. Зартахлын үед олон байгууллага зэрэг шийдвэр гаргаж дунд нь бизнес эрхлэгчид хаачхай мэдхгүй ажиллан салгарддаг асуудал өмнө гарч ирсэн. Тиймээс тодорхой зохицуултын шийдвэрийг нийслэлийн мэрэгжлийн алтын газар дангаараа гаргаж хүндрэлийг багасгахад анхаарч ажиллана гэдгээ энэ үеэр мэдгдлээ. Сонгоны 20 дугаар гудамж